Петровис Курбис, Монгол Орон даяар хэрэгжүүлсэн миний машин урамшуул хэлбэрийн 2-р удаагийн урамшуулын эзэд энэ оны 4-р сарын 30-ны өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн шууд нэвтрүүлгээр тодорч өнөөдөр шагналаа гардаа авлаа. Хөтөлбөр энэ оны 3-р сарын 1-ээс 4-р сарын 29-ний дуусах хугацаанд Петровисын шатхан түгээх станцаас шатхан авсан хэрэглэгчд оролцсон бөгөөд супер шагнал болох Monis Motors компаний Альбисны эрхтэй оруулж ирдэг Францын алдарт Renault брендийн тэргүүлтэй цоошин Sentero автомашины эзнэр Улаанбаатар хотын хэрэглэгч мөрөн тодорлоо. 60 сая төгрөгөнд Үсгэл аймагаас бензин худалдаж аваад нийт 2 саглаатай. Тэрний нэг нь над цар болглоо. Тэмийн амьдралд бол маш том хөрөнгө оруулалт болгож байртай. Ах шууд азтан басна мэдээгүй сүүл мэдсэн ч шүү дээ. Тийм манай ах залгаж хэлсэн л тийм. Би тухайн үед яг нэвтрүүлгийг бол үзэж амжаагүй. Ухрааж үзэж ижил тэгсэн. Төв аймагын бензин колон кос 500 сая төгрөгний 42 сая төгрөгний шатхан худалдаж аваад 500 сая төгрөгний шатхууны эрх ажилласандаа маш их баяртай байна. А миний хувьд бол ер нь Petros компани байнгын үйлчлүүлэгч. Яагаад сонгодог вэ гэхээр олон жил болсон хамгийн дуршлагтай манай анхдагч хамгийн том мундаг компани учраас би бол чанар тэгээ үний хувьд бол сонголтоо хийдэг байгаа. Түүнчлэн Monis Motors компанийн 1 сая төгрөгийн авто сервис үйлчилгээний эрхийн эзэн, 500 сая төгрөгийн шатхууны эрхийн эзэн, мобил брендийн тос тослогооны эрхийн эзэд тодорч урамшуулаа гардан авав. Хөтөлбөрийн эхний шатны Dacer автомашины эзнэр Улаанбаатар хотын хэрэглэгч Болбаатар мөн босод 3 урамшуулын эзэн тодорсон. Ийхүү миний машин хөтөлбөрийн хугацаанд цоошин автомашины эзэн 2, босод урамшуулын эзэн 6 хэрэглэгч тусад тодорлоо. Өдөр тутмын хэрэглээ болсон шатхуунаа аваад цоошин автомашинтай болох ховхрон боломжийг хэрэглэгчтэй олгосон миний машин урамшуулах хөтөлбөр аль хэдийн сар өндөрлөө. Хөтөлбөрт оролцсон нийт хэрэглэгчтэй баярлалаа.